Та бүхэн санаж өнөө энэ өнгөрсөн 2024 оны Хөгжлийн банкны сонсголт, нүүрсний сонсгол гэдэг энэ сонсголыг тухайд Монгол Улсын хууль зүйн сайдаар ажиллаж байсан НК2 маань нийтэд дэлгэж Монголын ард түмний энэ нийгэмд болж өгөхгүй байгаа авилгал албан тушаал энэ улгаатай богцсон асуудлыг ард түмэндээ мэдээлэх эрхийг хангаж нийгэмд дэлгэж тавьсан. Энэ бол хууль зүйн сайдынхаа хувьд Монгол Ардын намын тавьсан мөрийн хөтөлбөр болон Монголын ард түмний хүсэж ирсэн тэр шударга ёсыг тогтоох энэ асуудалд бол би инквайри гишүүнийг бол одоо маш сайн манлайлан ажилласан гэж үздэг. 2024 оны сонгуульд Монгол Ардын намд Монголын ард түмэн гар засаглах эрхийг өгөхдөө энэ шударга ёсыг тогтоох энэ авилгал ашиг сонирхолтой бол Монгол Ардын нам хатуу тэмцэх юм байна гэдэг инквайри сайдын хийсэн энэ үйлдэлүүдэд итгэж цаашид тэмцэх юм байна гэдэг үндслэлээр Монголын ард түмэн бас санал өгсөн гэж бид ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ зарчмаас ухарч байна. Монгол Ардын намын хяналтын хороо та бас түрүү асууж илээ. Нэгтлийг барьсан юм шийдвэр гаргалаа. Тэгэхээр намын хорооноос намын гишүүнийг төдгөлзүүлэх болон чөлөөлөх хэдхэн заалт байна. Үүний нэг нь одоо ашиг сонирхлын зөрчилд орсон байх. Авилгал ашиг сонирхлын зөрчилд орсон, элтэд одоо ёс зүйн алдаа гаргасан, за мөн одоо гэмт хэрэг толгоцсон гэдэг юм уу, ийм үндслүүд байгаа. Тэгэхээр өнөөдөр инквайри гишүүнийг яг аливаар нь тооцож Монгол Ардын намаас хөөжинэ гэдэг чинь өөрөө асуудал байна. Өнөөдөр нийгэмд болж өгөхгүй байгаа энэ нүүрсний хулгай элдв албан тушаалтнуудын гэмт хэргийг илчилж энэ олон нийтэд илэрхийлснийхээ төлөө Монгол Ардын намаас хөөгдөнө гэдэг бол энэ бол байж болохгүй асуудал.